Бид Чингэлтэй дүүргийн баялаг бүтээгчид. Сайн байцгаана уу үзэгчдээ, баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. За, бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ Залуу алс компани Woodmaster захиалга тавилгын үйлдвэрийг онцолж байна. Ингээд Woodmaster-тай хамтдаа танилцацгаая. Сүүлийн жилүүдэд олон улсын стандартад нийцсэн үндэсний үйлдвэрлэл олноор нээгдэж байгаа нь сайшаалтай. Тэгвэл Монгол улсын тавилгын зах зээлд өөрийн гэсэн өнгө төрхийг бүрдүүлж хэрэглэгч үйлчлүүлэгчдийнхээ итгэлтэй найдвартай түлш нь болж чадсан Woodmaster захиалга тавилгын үндэсний үйлдвэрлэгчийг танилцуулж байна. Залуу улс компани Улаанбаатар хот дахь салбар болох Woodmaster захиалга тавилгын үйлдвэр нь 2004 оноос үйл ажиллагаагаа эхлүүлсэн байна. За, Залуу улс компани 2004 оноос эхлээд модын эдлийн цех хэлбэрээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн. 2014 оноос эхлээд хоёр хөдөө орон нутагт одоо отрын байшин, амины орон сууц барьж эхэлсэн. Энэ хугацаанд бид нар бас маш Улаанбаатар хотод маш олон газруудаар сауныг маш ихээр хийсэн байгаа. Саун, тэгээ гэр ахуйн тавилга, бүх төрлийн тавилгуудыг хийж байгаа. Бизнесийн энэ өрсөлдөөн дунд хэн шинийг санаачилж чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ нь тэр амжилтанд хүртэх нь энэ салбар дахь бичигдээгүй хууль. Тэгвэл салбартаа үргэлж шинэлэг байж чанартай загварлаг цэвэр модон тавилгыг захиалгаар үйлдвэрлэдэг. Эдний хамт олон модон эдлэл, мебель тавилга, модон саун, амины орон сууц, зуслангийн байшин зэргийг чанарын өндөр түвшинд захиалгаар хийж гүйцэтгэхээс гадна интерьер зураг төслийн гүйцэтгэл, бар рестораны тохижол, гарден болон гадна тохижолт, хаалга, явган хаан, модон шат, мансард зэрэг бүх төрлийн модон хий зэвүүн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх, угсрах, засварлах үйлчилгээг цогцоор нь үзүүлдгээрээ онцлог давуу талтай. Тэгээ бидний гол үндсэн зорилго бол яг хэрэглэгчид яг өөрт нь тохирсон тий яг цэвэрхэн үзэмт орон зайгаа ашигласан ийм тавилгыг л хийе гэж бид нар зорж ажиллаж байгаа. Цаг завыг хэмнэсэн байдлыг аягүй их гаргахыг хичээж байгаа. Яг нь манайхан ч нэг аль болох нөгөө өөстөө үгүй таньдаг мэддэг хүмүүсээрээ ч юм уу хийлгэнэ хямдхан төсөр хийлгэнэ гэж байгаа боловч тэр нь болохоор яг явсаар байтал нөгөө тээврийн зардалтай хамаг өртөг нь гараа явчихдаг. Тэгээ бүтээгдэхүүн аягүй өндөр гарч ирээд байдаг. А захиалагч манай зүгээр хандаад л утсаар ярьлаа, бид нар очиж хэмжээ авлаа. А тэд нар зөвхөн хянах л захиалгаа хянах л үүрэгтэй шүү дээ. А бид нар бүх зургийг ярилцсан, өөрсдийн санаан дээр нь тулгуурлаад зургийг ярилцаад, загварыг ярилцаад, өнгийг сонгуулаад ирээд бид нар хийгээл хүргээд өгнө, тэд нар хүлээгээл авна. Ийм л зорилгыг агуулахыг хэрэглэгчид аль болох нөгөө цаг заваа хэмнэх орчныг л бүрдүүлэхийг хичээж ажиллаж байгаа. Энэ хугацаанд Залуу хас компани нь буян тухай спорт цогцолбор, спортын төв ордон, талх чихэр, MSS Meal House зэрэг томоохон байгууллагуудад иж бүрэн саун, Бомбот туur жуулчны баазын гадна фасад саун, Кристинополийн хүүхдийн сангийн каркас модон орд гэр болоод хувийн эзэмшлийн модон каркасан байшин зэрэг 1000 гаруй хүн албан байгууллагын захиалгыг гүйцэтгэсэн туршлагатай хамт олон юм а. Тэгэхээр манайх энэ буян тухай спорт цогцолборт бол саун барьж байсан. Сауныг бол одоо нэлээн олон жил хийж гүйцэтгэж байгаа. Бүр мэргэшсэн гэхэд болно. Өшөө спортын төв ордон ер нь голчлон эд нар дээр бол дандаа саунууд л хийж явсан байгаа л да. Viva City-д бол манайх бас жакуз, саун, мөн одоо бар рестораны тохижилт, гарден, гадна тохижилт гэсэн одоо бүх л чиглэлийн юмнуудыг хийж гүйцэтгэдэг. Сауныг болохоор нөгөө амины орон сууц нар чинь нөгөө том 0 өрөө байны өрөө гэдэг байгаа шүү дээ. Тэгээд таслаа хоёуланг нь нийлүүлээд дотроо байшин дотроо саунтай болох боломж байгаа байхгүй. Манайх бол сауныг ер нь олон жилийн туршлагатай учраас яг саун ямар байх ёстой яг тэр нормоор л хийж байгаа. Саун хийлгэе гэвэл бид нар бол яг байшинд нь зохицсон тэр сауныг яг стандартын дагуу яг 100% шийдэж өгч байгаа. Амины орон сууц зуслангийн байшинг таны хүссэн загвараар Канад технологиор ердөө 30-аас 45 хоногийн дотор захиалгыг гүйцэтгэдэг гэдгийг дуулгахад таатай байна. Манайх бол байшингаа өөрсдөө барьж байгаа. Тэгээ байшиндаа яг тохирсон тийм яг анхнаасаа л энэ байшин барихад эндээ тавилга тавина те, эндээ ийм тавилга тавина, эндээ энийг хийнэ гээд бүгдийг зохицуулаад барьчихсан учраас ер нь бол дараа нь ямар нэгэн асуудал гардаггүй л те. Тэгэхгүй тэгэл нэг байшин барьчихдаг, нэг тавилга авчираад тавихад нөгөө тавилга нь таардаггүй, нэг ханаа нураадаг те. Тэгээ нэмж хана хийдэг, тэгээд тиймэрхүү хүмүүс урсгал зардал гардаг бол энэ байшинд бол тийм байхгүй. Яг л зураг гарсан. Тэгээд тэр зургийн дагуу 100% хийгдээд дуусч байгаа. Энэ байшин барих гээд анх ингэ явж байхад энэ Wood Master-ын Батзоригтой танилцсан. Тэг яг хамгийн эхний юмд бол хүн би захиалагч гэдэг хүн бол өөрөө яг миний хүсснээр барих хэрэгтэй. Би өөрөө нөгөө байшингийнхаа зургийг гаргачихсан, яг ийм болно, өрөөний тохижилт ийм байх хэрэгтэй. Тэг яг нөгөө хувь хүн өөрөө байшингаа гар бие оролцоод барина гэдэг бол хамгийн гоё тий. Тийм учраас бид нар одоо нийлээд яг гар бие оролцоод зориг болонгуут яг бид нарт ийм хэмжээний байшин барина. Ингэж ингэж баригдана гэдэг бүх юмыг аягүй зааж зөвлөж тэгээ хажуу цуг ингээ барилцан явсан. Тэгэхээр хүн өөрөө бүх юмаа гар бие оролцоод цуг барина гэдэг бол мэдээж маш гоё байдаг. Яг би ер нь анхнаасаа л тэгж бодсон. Ер нь эко гээл тэ хүн болгон тэгж байгаа эрүүл араа эрүүл бай гэд бүх юмаа модоор нь ингээд хийя мод тэгээд Батцэрэгтэйгээ нөгөө Wood Master-ынхантайгаа зөвлөдөөд ярилцаад тэгээ барьсан байгаа. Энэ байшин бол ямар ч сан Канад технологиор тэгээ Монголд байгаа хамгийн чанартай тий тийм материалыг ашиглаад яг тийм технологийн дагуу чанарын өндөр түвшинд л барьсан. Энийг 5 сарын 12-нд анх эхэлж байсан. За тэгээд энэ байшинг бол ерөнхийдөө яг хундаамтай байшин байсан. Тэгээд захиалгаа өгөөд яасан. Өрөөний төлөвлөлтийг нэг маш сайхан хийсэн тийм ээ. Одоо 7 8 байшин гэхэд энд бол харьцангуй зай талбай ихтэй. Аа тэгээд бүгдийг модон байдлаар эрүүл ахуй талаасаа тийм ээ. Тэгээд бас дотоодын үйлдвэрлэлээ дэмжье гэдэг байдлаар хандсан л да. Одоо бол сэтгэл маш өндөр байна, хангалуун байна. Одоо модоор тавилга юм хийлэгч байна. Хүүхдийнхээ орыг гэхэд би модоор хийлгэчихсэн. Тэр нь сэтгэл өндөр байна да. Энэ байшин дээр нь яг зохицуулаад яг цэвэр модоор л бүх тавилга нь хийгдэж байгаа юм. Одоохондоо хийгдээд байгаа юм гэвэл энэ цэвэр модон хаалга байна, цэвэр модон ор байна. Тэгээд модоор бүх энэ байшингийн дотор талын амлалгаа хүрээнүүд нь хийж өгсөн байгаа. Давхар орыг бол ер нь бол их олон янзаар хийдэг л те. Гэхдээ энэ ор бол яг энэ байшинтай зохицсон гурван хүний, гурван хүүхэд унтах боломжтой ор байгаа. Тэгэхээр бид нар яг дотооддоо бол айл болгоныг ийм сайхан орон сууц гэлгүй хувийн ийм сайхан тохилог байшинтай болгоё те, дотор тавилгын төгс хийж өгье гэсэн зорилготой л байгаа даа. Манай улс жилд 14-өөс 18 тэрбум төгрөгийн мод модон материал тавилгыг үйлдвэрлэж дотооддоо нийлүүлдэг. За энэ бол дотоодын зах зээлийн ердөө 50 хүрэхгүй хувь. Харин үлдсэн 50%-ийг импортоор хангаж байгаа юм а. Үндэсний үйлдвэрлэгчдийн хувьд дотоодын зах зээлийг бүрэн хангахгүйц бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтойг хэлдэг. За гэтэл өнөөдөр зах зээлд импортын барааны эрэлт байсаар байгаа нь үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд чөдөр тушаа болсоор байгаа юм а. Хэрэв модон хийцийн бүтээгдэхүүнийг дотоодоос 100% хангаж импортын барааг багасгаж чадвал манай улс жилд дор хаяж 15 тэрбум төгрөгийг эх орондоо авч үлдэх боломж нээгдэнэ гэсэн үг юм а. Тиймээс хэрэглэгчид үндэсний үйлдвэрлэлээ дэмжсэн худалдан авалт хийх нь эх орондоо оруулж байгаа таны томоохон хувь нэмэр гэдгийг дуулгах хэрэгтэй биз ээ. Манайх ингээ хямдхан гэдэг юм руу яваад өргөөд нөгөө ахиад нүсэр том ажлаар буцаад хийж байгаа байхгүй. Жишээлбэл нэг айл нэг гал тогооны тавилгыг Улаанбаатар хотод ирээл хийлгүүлээд аваад очингуут наана хямдхан боловч очиод угсрах гэхээр бүх юм нь буруу. Ахиад хийх ажил орж байгаа байхгүй. Гэх мэтчилэнгээр ингээд хямдхан явдалдаа хамаг мөнгө нь явж байна. А та яг цог шийдлийг авахын тулд шууд холбогдох юм бол та нарт одоо үр дүн яг шууд очиж байгаа байхгүй. Хэрэв үзэгч та амины орон сууц зуслангийн байшин барихаар төлөвлөсөн бол цаг алдалгүй залуу хасын хамт олонтой холбогдоорой. За эднийх танд түлхүүр гардуулах нөхцөлтэйгээр цогцоор нь шийдэж өгч байна. Мөн тавилгаа сонгох гэж цаг алдаж дэлгүүр хэсэх шаардлагагүй. За хүссэн загвар дизайнераараа чанарын өндөр түвшинд хийлгэх бүрэн боломжийг танд олгож байгаагаараа эднийх давуу талтай. Та эхний тавилгаа захиалаад дараагийн тавилгуудаа 5% хөнгөлөлттэй үнээр захиалах боломжийг 3 сарын хугацаанд олгож байгааг дуулгахад таатай байна. Та бүхэн одоо амины орон сууц одоо хаус, хувийн хаусаа барихыг зорж байвал одоо манайд хандаарай. Манайх одоо түргэн хугацаанд чанартай өндөр түвшинд барьж гүйцэтгэнэ. Мөн одоо дотор тавилгыг бас тухайн одоо хаусын чинь тохируулж бүх чиглэлийн одоо тавилгуудыг хийж гүйцэтгэнэ. Одоогор байдлаар Улаанбаатар хот тэгээд Дорнод аймагт байгаа. Тэгээ одоогийн байдлаар уг нь бид нар бол уг нь 21 аймаг 330 сумдаа бол уг нь отрын байшин гэхдээ хүргэе гэсэн зорилго тавиад ажиллаж байгаа. Энэ удаагийн дугаараараа бид за бүх төрлийн тавилгыг цэвэр модоор одоо хийж гүйцэтгэдэг Залуу хас компанийн Wood Master салбарыг үзэгч та бүхэндээ онцлон танилцууллаа. За эдний байршлыг хэлбэл Дэнжийн мянга үгсэх зам Петровскийн замын эсрэг талд Wood Master байрлаж байгааг үзэгч та бүхэндээ дуулгахад таатай байна. За үзэгч та бүхэн үндэсний үйлдвэрлэлээ дэмжин Wood Master-ыг сонгохыг уриалж байна. Баялаг бүтээгчдийг дэмжиж нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар эргэн уулзталаа. Баяртай үзэгчид ээ. Монгол үйлдвэрлэл миний хэрэгцээ.